Яхаар тэгдэг байна ш. Матер пакер. Аа. Йоо. Чи ямар магнум уу шифт. Дон дон дон. Би дэч бүр өөрөө мэдэрсэн юм шүү ганц дарна. Patience. Don't do anything stupid. Yeah. My game. Я чи гэдэгт өнгөн ганган бодох юм аа. Йоо. Йоо. Hey, it's come. Yay! Water. Nice. За байж байгаач. Одоо хайлайт. Let him cook. 4-1.